MNT кодын 6 дахь дугаар эхэлж байна. Өнөөдөр болохоор DIS 3 болоод DIS 4-ийн тухай ярина. Ялангуяа дова сохор добо мэргэний тухай. Үнэхээр тэр хүн тухандаа ганц нүдтэй байсан юм уугүй юм уу? Энэ талаар. За, DIS 3 дээр болохоор одоогийн нууц товчон дээр байгаа бичиглэл болоод Монгол товчон түүхийн тайлал гэсэн номон дээр байгаа хоёрыг харьцуулаад тавья. Нэрнүүд нь болохоор нэлээд өөр байгаа. За тэгэхээр энэ номон дээрх нэр нь бол Монгол бичгээр бичигдсэн тэр аялгаар нь тухайн хүний яг ямар учиртай амьдарсан хүн юм гэдгийг бол мэдэх боломжтой байдаг гэж өмнөх дугаарууд дээр бол ярьсан байгаа тий. За тэгэхээр хэн хийм бэ гэдгийг одоо нэрнээс нь ойлгоод явчих боломж байна. За эхнээс нь Каоэрчуг бол угаасаа түрүүчийн дугаар дээр ярьсан байгаа тий. Тэгэхээр Каоэрчугийн хөвгүн Борчигодай мөргүн гэж байна. За Борчигодай мөргөн нь монголчийнхоо гэргийтэй ажгүй гэж байгаа байхгүй юу. За тэгэхээр өмнөх DIS 1-2 дээр гарсан бүртчэн гоо марлаас эхлээд 9 үе яригдж байгаа. Тэгээ энэчнээс 10 дахь үеэс нь эхлээд дандаа их нэртэй яриад явчихж байгаа. Өмнөх 9 үед бол зүгээр тэрний хүү тэр гэл аав хүү хоёрыг яриад исэн мал энд бол аав ээж хүүгээр нь ингэж яриад явчихж байгаа. Тэгээд яагаад ингэж 9 үеэр нь таслаад нэг DIS болоод байна вэ гэдгийн энэ тайлбарыг бол энэ дээр ингэж бичсэн байна. 9 үе дотроо бид нар хоорондоо суудгүй гэдэг тий. Тэгэх юм бол цус ойртолт болдог. Бид нар одоо бүгд мэдж байгаа. Тэгэхээр 9 үеэс хойш буюу бүртчэн хоо марл 2 одоо за 2 хүүхэдтэй бай гэж төсөөлье. Тэнгүүд 2 хүүхэд нь тусдаа ингээд эхнэр хүүхэд аваад ингээд доошоо 9 үе задраад тэгээ явхад тэр 2 хүүхдийн 10 дахь үеэс нь хоорондоо сууж болох боломжтой болж байгаа. Тэрийг тодорхойлж гэх юм уу, бэлэгдэж гэх юм уу энд DIS 3 дээр 10 дахь үеэс нь борчогдоогоос эхэлж байгаа. Хүннүгийн үеэс эхлээд чонос гэдэг отог нь болохоор одоо алтан ургийн гэх юм уу те дандаа хаад ноёдууд сонгогддог тийм овог аймаг байсан гэж байгаа. Яагаад тэднийхээс хаан сонгодог вэ гэхээр ген сайтай гэсэн үг. Ер нь манай өвд эд чинь бол генийг л ингээл сайжруулаад яваад идэг гэсэн юм ба штэ. Ямар овог отгоос хүнтэй суувал ген маань улам сайжрах уу гэдгийг маш нарийн тооцоолдог байсан юм. Тэгэхээр 100 жилийн турш тэгэхээр яг чонос аймгийнхан генээ сайжруулаад яваад исэн гэсэн. Хүннүгийн үеэс тэгж явж байгаад тэр овог аймгийнхан устж үгүй болох ирмэг дээр тулсан юм байна. Хүмүүс нь одоо дайн байлдаан боолчлол гэдэг янз бүрийн зүйлсээс тэгээд тэр чонсын хотгоос үлдсэн ганцхан хүн байсан нь бүртэ чинс болж таарсан. Тэгээд бүртэ чинс нь буган шүтлэгт овгоос хоо марл гэдэг эмхтэйг гэргээгээ болгож аваа. Тэгээд энэ чонс гэдэг отгийнхан мөххийн ирмэгээс аврагдаад тэгээд тэр хоёроос гарсан үр хүүхдүүд үр хойчс ингээд илүү олон болоод 10 дахь үе дээрээ хоорондоо суух боломжтой болж ирснийг илтгэж DIS 3-аас бол ингээ хоорондоо суусан гэж байгаа. Энэ монголчин хоочин чонс отгийнх, борчигтай чинь чонс отгийнх. За энэ дээр ингээ бичсэн байгаа. 10 дахь үеийн хөвгүн болох борчигтай мөргөн нь цусаас хэлбсэн чонс отгийн монголчинхоо гэргий хоорондоо ханилан суух боломжтой болсныг гэрчилнэ гэж байна. Ах トゥ бус болж чонс отгийн 9 үе мултарсан яс цус холдсон хоёр хоорондоо гэрэлсэн. Үүгээр мөн дээд өвгийн бөө чадамжийг эм 2 хэмээр баталгаажуулж байгаа зан үйлтэй гэж байна. Борчигтай нь Борчигодай гих дөрвөн узуураас бүтсэн нэртэй. Бор гих нь өнгийг илтгэн мөн бор гих өнгөөр нэр заавал их газар нутагтай гих утга итэлтгэж бас болдог. Бас чулууны нэр байж болно гэж байна. За гоо нь болохоор зүс царай бие бэлтэр хил ам хурц хансан гих утгатай. Эр хүмүүн дээр бие төгөлдөр хил ам хурц бол гоог нь эм хүмүүн дээр хоо хэмээн бичнэ гэж байна. За тэгээд энэ гоо хоо хоёрын төрөг аялга орсон хэлбэр нь гуа хуа юмаа гэж байна. За сүүлийн дай гэдэг хэсэг нь болохоор эд баялаг нь хансан гих утгатай үг. Мөн дэ гэж бас бичигддэг энэ ижилхэн л утгатай гэж байна. Харин дайтай хоёр өөр утгатай гэж байна. Тай хэмээх болбоос мэдлэгээр хансан гэсэн утгатай үгэ гэж байна. Мөргөн гэдгээр нь түүний ухаан бэлгийг тодолжээ гэж байна. Монголчинхон дөрвөн узуурт үгээс бүрдэж байгаа. За тэгэхээр маш царайлаг үзэгсэлэнтэй. Тэгээд байгалийн жамыг дээдэлдэг чин үнэнч шудрах за ийм хатан байжээ. За энэ хоёрын хүүхэд болохоор торгол чин баян борго чин хоо гэргиттэй гэж байгаа. Энэ хоёрын
хүү дахиад чон сотгосоо гэрээ авсан борхичинхоо гэдэг. За тэгэхээр хэдий хоёр хүнээс үүсэлтэй ч гэсэн 10 үеэс цаашаа хоорондоо гэрлэх боломжтой цус холдсон учраас ингээд чон сотгийнхан дотроосоо гэрлээд одоо өөрсдийн бий болгосон чанартай генийг одоо алдахгүй гэх юм уу юу хин илүү сарниулахгүй байх бодлогоороо овог дотроосоо гэргээ авж байгаа юм байна. 12 дахь үе. За чон сотгосоо борхичинхоо гэргээ авсан нь тусаа баталгаажуулсан хоёр хосоос хөвөн төрж давхар цоожлогч болж үл мартагдах, үл мохох бөө хүчин хураажээ гэж байна. Торголчин баяны тор хэмээх нь харилцаа холбоо сүлжээ сайтай гэсэн утгатай. Баян хэмээх нь эдэндээ үл цадах ханшгүй сэтгэлийг өгүүлнэ гэж байна. За эхнэрийнх нь нэр бор, гэ, чин, хо гэж салах юм байна. За нэрний дундх энэ г нь болохоор инхрийлэх хэмээс утгатай бөгөөд аливаа нас тогтсон сайн эмэгтэйг авахлах эсвэл ноёны гэргий гэдгийг нь тодтогч бичигт бол инхлэгт гэж бичдэг. Энэ г-гийн нийлэмж байдаг лөө инг гэж уншдаг лөө. За нэгдүгээр тийг санагцаа бор ил дай болно гэж байгаа. Ил нь ил байх учиртай бичигт суу ил би гэж бичигдэж бутаж гих утга илэрхийлнэ гэж байна. Мөн суу ял би хэмээх давхар утгатай залуут гэж тодолсны учир нь нас бид хүрсэн учраас хэлжээ. Дайр бор хоёр хүлэг агтаст бүлгөө гэж байна. За энийг болохоор одоогийн нус товчонд дайр бор хоёр хүлэг агттай бүлгөө гэсэн байгаа. Тэгсэн чинь энэ номон дээр болохоор энэ утгыг ингэж тайлбарласан байна. Үүгээр хоёр явдалт хоёр өргөөт нэгнийг тодолж хилдэгэ гэж байна. Хэдий олон гэргий авах ёсон байсан ч бүлээс гадуур өргөө гэртээ хормон явдалтай бол хоёр агтаст гэж хочилдог байсан гэж байна. Ёгтолсон тэр хүний ямар хүн байсан бэ гэдгийг л энэ нэр уншихад л ойлгохдохоор за тэрэн дээр дахиж жоохон тодорхойлсон байна. За энэ хүн нь болохоор жоохон явдалтай хүн байсан юм байна тий. За тэгээд нэрэнд хэрвээ баян гэж хэлэгдээгүй дай гэсэн бол энэ хүмүүн нь гэр бүл омог отогтой хариуцлагатай хүмүүн гэж ойлгоно. Гэвч баян гэж тодгосон учраас ёсыг үл сахисан нэгэн болохыг анхааруулжээ гэж байна. За энэ нэрэнд сая өнгөрсөн тий борчиго дай гэж байгаа. Тэгсэн чинь торголчин баян гэж байгаа. За энэ хоёр хүн хоёул эд хөрөнгөтэй элбэг хангалуун нэгэн байсан ч түүнийгээ хэрхэн зарцуулан амьдрснаас дай болон баян гих хоёр үгийн ялгаа гарч ирдэг гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр хүн нас орсон ч гэсэн ямар хүн байсан бэ гэдгийг үр хойч нь мэдэх боломжтойгоор ингээд нэрийг өгчдөг гэдэг жаа тий. Тэгэхээр яасан байх нь вэ? Боржигдаа болон торголчин баяр хоёулаа л эд хөрөнгө ихтэй элбэг хангалуун одоогийнхоор бол баян чинэлэг гэж яриад байдаг тийм хүмүүс байжээ. Гэхдээ нэгэнд нь ягаад дайгээд өгцیں, нэгэнд нь ягаад баян гэж тодтогцیں гэхээр боржигдоо болбоос өөрийн эдээр бусдыг тэтгэж түүнийхээ хураар элбэг хангалуун байсан нэгэн болохыг тодолж байгаа гэж байна. Энэ их өвдөр төрсөн торголчин баян болбоос за тэгэхээр боржигдоогийн хүү торголчин баян болбоос бусдын зовлонгоор эдийг хураасныг нь тодолно гэж байна. Монгол түмэнд эдээр түмнийг тэтгэсэн түүгээр бусдыг жаргаасан чинэлэг нэгнийг дай дэ гэж цоллож багтан биширнэ. Үүний эсрэг үйлдэл болох бусдыг мөлжин хөрөнгөчсөн нэгнийг баян гэж ядангаар нэрээд мөгнэ. Үүнд нэгэн суу ухаан буй. Хураасан бүхэн чинь хүмүүн бүрт хувь болж үл дундрах эдээн болж тэтгэх аваас чинэлэгжин. Бусдын хөлсийг цуглууж цусаар ядагдаж бядангаар хөрөнгөчих аваас зөхөгдөх гагцын биеэр жаргах эерэг болоод эсрэг ухааныг өвлүүлэн үлдээжээ гэж байна. За тэгэхээр энэ ухааныг буюу бидний амьдрах явцдаа хийсэн энэ эд хөрөнгө агуурсын өвлийн үрийг зөв явбал бол хүүхдүүдэд маань эргээр нөлөөлнө, буруу явах юм бол үр хойчт маань буруугаар нөлөөлнө гэдгийг бэлэг тэмдгийн эмблем бас байгаа. Тэр нь болохоор наран цөргөө гэж нэрлэгддэг нарыг хараар будсан тамгатай буюу хар өнгийн тойрог дүрс байна гэсэн үг юм байна. Тэгэхээр бид нэр энэ өвөг дээдсийн суу ухаануудаа ийм тэмдгээр дүрсэлдэг. Тэгэл тэр тэмдгийг хараад бол чинь тийм утгатай юмыг илтгэж гин. Гээ шууд хүн мэдчихдэг байсан юм байна. За энэ үйл өрөө эдэлтгийн давхар баталгаа нь болохоор тэдний гэргийд болох монголчин хоо, боргочин хоо хаттаар тодлон үзүүлж байгаа гэж байна. Монголчин хоо хатан болбоос эрийн сайныг өнгөлж мон үзлийг түмэнд дэлгэж чин үннээр үзэсгэлэн бадрааж арыг хамгаалсан хатан байхад боргочинхоо бол эрийн хажуугаар хоёр хүлэгт эмийн самууныг тодолсон өгүүлэмжинд өртсөн байна гэж байна. Энэ өвлийн үр нь сохор үр мэндэлснээр улам батлагдана. Энэ бол муугийн үр батлагдаж буй гурамтай жишг юм а. Сохор үр нь буруу явдалд эцэг ихтэй өвлийн үрийг мэдүүлэн төрсөн гэж байна. Торголчин
баяны хөвгүн, дубаа сохор, добуу мөргөн хоёр бүлгээ гэж байна тий. Энэ нь өөрийн албан ёсны хоёр хөвгүн, өв залгамжлагч нар эд ажгүй гэж байна. За тэгэхээр албан ёсны борго чинхоо хатнаас төрсөн ийм хоёр хөвгүн. Тэгээд энэ хоёрынх нь сохор гэдэг нь болохоор яг жинхэнэ утгаараа ээж аав хоёрынхоо тий өвлийн үрийг авч төрсөн буюу аав нь одоо хүний хөлс хөдөлмөрийг одоо мүлжиж баян босон дээрээс нь хэдий олон хатан авах боломжтой ч гэсэн дахиад дээрээс нь ингээд зөв бос гадуурх явдалтай хүн байсан болж таарж байгаа. Тэрийг хоёр мөрөндөл тэр агуулгыг багтаацсан байна гэсэн үг болж таарж байгаа. За тэгэхээр дуваа сохор гэдэг нэрний дуу гэдэг утга нь зарлагч, тунхаглагч гэсэн утгатай. Баа нь ханаагүй гих узуур үг гинэ. Сохор гэх нь тухайн хүмүүний махбодын тодотгол болно гэхээр яг жигнэсээ тэр хүн хараагүй төрсэн байна гэсэн үг тий. За дараагийн хүү болох добуу мэргэний доо нь дотроо гэдгийн узуур үг. Буу нь болохоор хариуцлага гэх эртний үг гэж байна. Мөргөн нь болохоор тухайн хүмүүний бэлэг чадамжийг тодотгол болно. Тэгэхээр добуу нь уужим хариуцлагт дотор ухаан ихт гэсэн юм дэлгэрүүлүүл юм утгатай үг болж байгаа. Энэ хэсэгт нь аливаа үлийг баталгаажуулж, арга бэлгийг тэнцвүүлж, ухаан урыг хослуулж, аж төрхөн үнцийг нууцлан өгүүлсэн суу ухаан оршмоо гэж байна. Баян гэдэг нь болохоор хууль бусаартай луур авилгал хээл хахуулаар хөрөнгө мөнгөтэй болсон хүмүүс л гэсэн юм байна. Тэдгээрийн хүүхдүүд өөр хаачин өвлийн үрийн бол эдлэн гэсэн тийм агуулгаар зориуд энэ хүнийг ингэж тодорхойлж бичсэн байна. Энд чинь өөр хойчтой захиж үлдээх нэг басны түүхийн сургамжит тийм ном байгаа шүү дээ тийм Монголын нуус тавчаа маань. Тэгэхээр бид нэр энийг ингэж тайлж уншиж байж тэрнээс юуг нь бид нар амьдралдаа хэрэгжүүлэхээ юунаас сэргийлэх гэдгээ ойлгож унших хэрэгтэй байгаа уг нь түүхийн номыг. Тэгэхээр энэ дэр бол ингэж маш гоё дэлгэрэнгүй тайлбарлсан байгаа. За тэгэхэд дис дөрвөлөө оръё. Дис дөрв дээр болохоор хоёрхан мөр байгаа. Дубаа, сохор, магнаа дунд ганц нүдэт гэж байгаа. Одоо нөгөө сохор төрсэн хүүхэд маань сохор хэрнээ магнаа дундаа ганц нүдэт гэж байгаа тийм. Тэгснээ энэ номон дээр болохоор 3 нүүрдийн газраа харах бүлгөө гэж байгаа. Орчин үеийн номон дээр болохоор нүүдлийн гэж бичсэн байгаа ш. Тэгэхээр энд болохоор нүүрдийн гэж бичээд байгаа. За энэ хоёр өгүүлбэрт магнаа дундаа ганц нүдтэй болоод нүүрдийн гэдэг хоёр хэсэгдэр л хамаг утга учирын зангилаа байгаа. За энд ингэж байгаа. Альва үйл 3 цагт 3 мөртэй байдгийг тодолж түүний таамаглан зөвнөх чадлыг тодолжээ. Духан дунд дах ганц нүд нь бэлгийн мэлмий бөгөөд сохор заяанд төрсэн хүмүүн тэнгэрийн хишгээр зүнч болж төмөн олонд тустай амьдрсныг тодлон өгүүлжээ. Энэ бол тэнгэрийн хишиг бүүзээ. 3 нүрдийн газар гэх нь одоо өнгөрсөн ирээдүйгийнх орших цагийг нүүрдийн газраар тодолсон бөгөөд энэ нь хэмжээ гэхээс илүүтэйгээр цаг хугацааг зааж байна. Тэгэхээр 3 нүүдлийн биш 3 нүүрд гэж байгаа. Нүүрд нь цаг хугацаа заах буюу тэр 3 цаг нь болохоор өнгөрсөн одоо ирээдүг гэж байгаа. За тэгээд энэ дээр яг бидний түрүүчийн дугаар дээрх 3 дахь мэлми буюу одоо 5 м хүнхээ харах мэтэрхүүгээр далдын ертөнцид холбогдох тухай ярьсан тэр сэдв дээр 3 дахь мэлмийн талаар ярьсан тийм. Тэр нь болохоор бэлгийн мэлмич гэж ярьдаг, шидийн мэлмич гэж манай үгдээдс ярьдаг. Тэгсэн чинь англи хэлэн дээр яг тэргээрээ байдаг. Third eye гэдэг 3 дахь нүд буюу одоо монголоор 3 дахь мэлми. Тэгэнгүүт манай энэ номон дээр болохоор ингэж аа одоо энэ ухааныг бас бэлэг тэмдгийн юм эмблемтэй энэ ухаан чана энэ ойлголт нь гурвалжин гих 3 цагийн бэлэгдлийг дээш нь харуулan оройлж дунд нь нүд зурхаар илэрхийлэгдэх тамгатай гэж байгаа. За тэгэхээр яг энэ тамга нь англи дээр та нар Google дээр үзэх юм бол third eye гэд бичих юм бол яг ийм гурвалжин дотор нүд байгаа дүрснүүд маш их байгаа. За энэ дүрс нь Америкийн доллар дээр байж байгаа пирамид дээр гурвалжин дотор дүрстэй. Энэ 3 дахь нүд буюу энэ бэлгийн мэлмиг тайлбар зөндөө тийм бичлэг байна. Тэр нь яг энэ номон дээрх буюу бидний өвөг дээдсийн ярьдаг тэр тодорхойлолтоо яг ижилхэн таарад байгаа. Тэр нь юу гэхээр духны голд харалдаа тархины хэсгээ хөгжүүлвэл далд ертөнцтэй холбогдох боломжтой болдог. Тэрийг энэ гурвалжин доторх нүдээр дүрсэлдэг. Тэгэхээр энэ мэлмигээ сайжруулах арга техник дараа гэсэн амар олон мэдээлэлүүд байгаа байхгүй. Тэгэхээр зөвхөн бид нар ингээд мэдээд байгаа юм биш. Дэлхийн нийтээрээ мэдж байгаа хүмүүс зөндөө байна. Тэгээд тэр хүмүүс өөрийн энэ тэр тархины хэсгийг хөгжүүлээд
даалт ертөнцөөс мэдээлэл аваад хамгийн цаадтай дэлхийн ертөнцийн үүслийг таних боломжтой гэж байгаа. За тэрийг барууныхан ч ярьж гин, орсууд ч ярьж гин, монголчууд чинь номон дээр онгод тэнгэрүүд бүү улаачид бол яг ижилхэн яриад байгаа. Англи Америкчууд тий барууныхан болохоор энэ хөгжүүлснээр universeтэй холбогдно гэж байгаа. Universe гэдэг нь болохоор ертөнц шүү дээ монголоор. Тэгэхээр тэнгэр гих одоо энэ гариг эрхэс хүн эдгэрийг бүтээх чадвартай тэр тэнгэр гих дээд хэмжээстийн сүнсийг барууныхан universe гэж нэрлэдэг байна. Бүтээгч гэж нэрлэдэг юм тий. Тэгэхээр бид нар энэ даалт ертөнцөөс авах мэдээлэл маань бүгд ижилхэн байгаа байхгүй юу? Үүгээрээ тэнгэр үзэл гэдэг маань шашнаас ялгаатай байгаа. Яг ийм байх ёстой гэж хэлэхгүй хүн өөрөө хөгжүүлээд тэнцэнээс мэдээлэл авахар дэлхийн өнцөг болонд байх төрөл бүрийн хүмүүс яг нэг ижил мэдээлэл аваад байгаа байхгүй юу? Тэр даалт ертөнцөөс мэдээлэл давхцаад байна. Тэгэхээр тэр даалт ертөнцид байдаг мэдээлэл хизээж хүн хүнд зориулагдаж өөрчлөгддөг. Яг л нэг мэдээлэл байдаг. Буюу одоо энэ чин чуу хажир гэдэг нэг үнэн яриад нь штэ. Тэр нь болохоор яг энэ гурвалжингийн гурван талд бас бичигдэнэ. Тэгэхээр чин чуу хажир гэдэг үннээр өнгөрсөн одоо ирээдүйд цагийг холбоод дэлхийн ертөнцийн үүслийг таних чадвар дуваа сохорт байсан л гэсэн үг болж тарж байгаа. За ингэсэн байна. Бэлгийн мэлми бол харагдахгүй ч гэлээ духан дунд босоо хэлбрээр байрладаг гэж байна. Духан дунд. Энэ нь хүмүүн бүрт байдагч бүгд мэлмидэн харж чаддгүй билээ гэж байна. Тэгэхээр энийг нэг санаад авчаарай. Духан дунд босоо хэлбэртэй гэдэг чинь. Тэгэхээр ямар ч байсан духны голд байдаг юм байна. Тэгтээ хоошоо дагц руугаа хэрэг зайд явах нь одоогоор би бол тодорхой болгоогүй босоо хэлбэртэй гэдгийг мэдээд авчлаа. За тэгэхээр хүн болгонд бол байдаг гэж байгаа те бөө гигийн тарих гэд монголчууд тэр тархины хэсгийг нэрлэлсэн номон дээр бол тэгж бичигдээд байгаа. Тэгэхээр энэ бөө гигийн тархиа хөгжүүлчих юм бол ингээд даалт ертөнцтэй холбогдоод за хүссэн мэдээлэл авах боломжтой. Тэрийг яаж хөгжүүлэх вэ гэдэг талаар манай өмнөх дугаарууд дээр бас нэлээд яригдсан байгаа. Тэгэхээр дахиж нуршаад явах уу? За тэгэхээр дэс 4 бол ингээд ерөнхийдөө болж байна. Саяны дээр гурвалжин дундаа нүд энэ тэмдэг тамга нь болохоор тэнгэрийн мэлми гэдэг нэртэй. Суу ухаан нь болохоор үнний суу ухаан гэж байгаа. Тэгээ зүр цэцүүг нь өчигдрөөс ирээдүйг байгуулахад өнөөдөр бэлдэх гэсэн юм зүр цэцүүхтэй. Энэ нь болохоор алсаа харж амьдраа тий зөвхөн өнөөдрийн одоо жаргалыг бодоод одоо байгаль ихтэй яаж хандж ин тий бид нар одоо бидний амьдрахтаа бүх юмаа дуусгачихгүй зөө зохистой багаар хэрглэж одоо бэлгийн мэлмигээ энэ аргын амьдралтайгаа хослуулж өнгөрсөн сургамжтэй одоо байгаа байдал ирээдүгөө бодож амьдрах тийм арга ухаан л гэсэн үг болж таарж байна миний харвал. За тэгээд энэ дугаарыг ингээд өндөрлөе. 7 хоногт нэг дугаар биш 1-7 хоног өнжөөд энэ Монголын нуус төвчний MNT код гэдэг дугаарыг оруулахаар боллоо. Тэгэхээр сард 2 дугаар гэсэн үг. За тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай.